дараг эхмэг шүүдээ. Улсыг урлын гишүүн тогтох сүрэн Нямбаатар, Мөнх Өргөл, Баатар Үлэг, Бямт Цогт, Лүндэ Жансан, Амар Заяа, Батсандан, Ам Болт нар 2020 оны 4-р сарын 22-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засаг захирааны нутаг дэвсгэрийн түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найрвуулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн үйл тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг улсын хурл 2020 оны 12-р сарын 10-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаараа хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 2020 оны 12-р сарын 16-ны өдрийн уралдаанаараа нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын санал авсан саналуудыг төслийн холбогдох зүйл зал хэсэгт нэмж тусгах нь төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дистрал бүтцийн шийдтэй засварыг хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн хууль тогтоолын төслүүд болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Төрийн байгуулалтын байнгын хороо Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-ын 1-д заалтад заасны дагуу нэгдсэн уралдаанаар анхны хэлцүүлэг явуулах үед төслийн зарим зүйл заалтыг уралдаан даргалагчаас гүйцээ болсруулах чиглэлсэн. Энэхүү чиглэлийн дагуу төслийн 8-р зүйлийн 8-ын 2-р хэсгийг хасах, дүүргийн чигүүргийн өөрчлөлт найруулах, төслийн 47-р зүйлийн 47-ын 6-р хэсгийг улсын хэмжээний бодлого дэвшүүлж ажиллах үүрэг өхий улс төрийн намын эвсэс сумын иргэдийн төлөөчдийн урлын бүтцэд альва альбраар зохион байгуулалтын нэгж байгуулахгүй. Энэ хэсгийг 2024 оны ээлж сонгуулийн дараачаас эхлэн мөрдөн гэж өөрчлөлт найруулах. Мөн Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-ын 2-ын 3 заасны дагуу нэгдсэн уралдаанаар анхны хэлцүүлгээр санал хураа шийдвэрлсэн боловч байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийн 3-ын 2-оос доошгүй дахин санал хураалах шаардлагатай гэж үзсэн төслийн 12-р зүйлд 12-ын 1-ийн 9-р заалт нэмэх гэснийг, 7-р зүйлд 7-ийн 2-р хэсэг нэмэх гэснийг тус тус хасах. Мөн төсөл 6-р бүлэг нэмж засаг захиргааны нутгийн нэгжийн гадаад хамтын ажиллагааг зохицуулсан 77-ийн 1 засаг захиргааны нутгийн нэгжийн гадаад хамтын ажиллагаа нь Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын болон гадаад хөдөлгөөний үзлөрөнд нийцсэн гадаад хөдөлгөөний нэгдмэл байдлыг баримтласан байна. 77-ийн 2 засаг захиргааны нутгийн нэгжийн өөрөө эрхлэх асуудлын хүрээнд гадаад улсын адил төвшний эсвэл олон улсын байгууллагатай байгууллах хоорондын гэрээ байгуулж болох өгөөд гэрээг байгуулгатай гадаад харилцааны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагаас зөвшөөрөл авсан байна гэсэн зүйлийг нэмэхээр санал хураалга шийдвэрлүүлвэ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засаг захиргааны нутгийн сэрийн түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найрлуулгын төсөл, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргааны нутгийн сэрийн түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль хүчингү болсон тооцох тухай, Монгол Улсын засаг захиргааны нутгийн сэрийн түүний удирдлагын тухай хууль хүчингү болсон тооцох тухай хуулийн төслүүд болон Монгол Улсын засаг захиргааны нутгийн сэрийн түүний удирдлагын тухай хууль шинжилсэн найрлуулгыг хэрэгжүүлэх бэлтгэлийг хангах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хороны танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж хэвээр та бүхнээс хүсье анхаарал тавьсанд баярлалаа.